Сайн байцгаана уу? Би Амарлан байна. Одоо 11-р ангийн сурагч. Хадам ээж киноны номингийн дүр тоглосон хүн байна. Тэгэл ингээл найруулагчийн комментүүдийг уншихал амар хөөрхөн сэтгэлдлүүд тэгэл ингээл манай ойр дотны хүмүүс ээж маань аав тэгэл эмээ өвөө хамаатан садан найзууд сургуулийн хүүхдүүд маань бүгдээр айгүй их баяр хүргээд тэг яста мундаг байсан шүү чи гэхэд сүүлд нь тэр кино үзэл тэгэхэд бүр ингээд амар сэтгэлд дүүрэн мэдрэмж авсан. Яг нэг тийм тэрвүүлж байгаа юм шиг. Тэгэхэд поструудаа хараад одоо кино гарч байгаа юм шүү дээ. Ямар гоё юм ингээл тэгэл ээж аавдаа хэлээл ингээл эргэн тойрны бүх хүмүүстэй хэлээл за миний кино гарч та нар үзэн шүү заа юу гэл. Тэгсэн чи тэгэл за гэд маа найз айгуу гоё хүлээж авсан хгүй юу. Тэгээд тэр за хурдан гараасаа одоо үзчих юмс гэл. Бүр тэр ингээд хүлээлт бол үнэхээр амар байсан. Тэгээд яг гарсан оройн нь шууд ээж аав орой бөөнөрөө сууж агаад үзэн шүү. Одоо бүгдээрээ сууж агаад үзнэ. Гоё чипс мипс авчираад бөөнөрөө гэр бүлээрээ сууж агаад үзье гэд кино үзсэн. Тэгэхэд бол бүр ямар гоё юм бэ бүр те. Энэ үед чинь ингэж хичээгээд би ингэж их энэ бүх зүйлийг үзсний дараа би одоо ингэж өөрийнхөө киног дэлгэцээр өөрийгөө ингэж үзэж сууж ингэ тэгэхээр надад бол айгүй гоё эссэн. Ээж аа үзэл нэг шоолол өстэй ажилтай охин байна да миний охин гэл. Эмээгээ сайн харж ин да миний охин гэл. Тэгэл ингээл амар сэтгэл хөдлөл өндөртэй зөө. Уйлах үед нь уйлаа тэгэл амарлаа гэл. Тэгээд яг бөөнөр үзээд манай аав ээж хоёр намайг ингээд за миний охин айгу мундаг байсан шүү. Миний охин юм байлаа, тийм байлаа гэд тэр сэтгэлийн сонсох мэдрэмж бас надад айгу гоё байсан. За ингээд манай аав ээж хоёр надаар бахархаж чинь би айгу сайн байсан юм байна. Хангалттай хичээсэн байна. Баяраа юу? Тийм ээ мэ. Мэ таач хэрэг. Гэлээдэ миний хөөрөө идэхгүй яаси. Хүн зөндөө идчихсэ. Миний дүрсгүй шарванд эмээгэл гэдэг болоо юу да? Хөөе баяраагаа. Чи зүгээр гараа. Аль яв чанэргүүл. Зөндөө утсан чихэр байна юм. Би тань дараа бүр амттай гүгээ за. За. Авээ хоёр нь ирэх болоогүй юм байх та. Сая заалгасан хэрэг. За автгүй. Миний охин одоо сайландаа гарах уу? Харин тийм ээ. Эрдэнэ. Энэ тоглоомны дуур. Таванбаяр найруулагчийн Жаал хүү драмын театрт би бол 3 сар явсан. Тэгээд 3 сар явах хугацаанд их зүйлийг мэдэж сурч авсан. Тэгээд их найзуудтай болсон, өөрийгөө ингээд нээж хөгжүүлсэн. Би өмнө нь бол айгүй амар тийм юм дуугарч чаддгүй бүрэг хөвгтэйс ахгүй юу? Амар тотгшоогоо. Найзтайгаа л ингээд дотны хүмүүстэйгээ юм ярьдаг мөртлөө танихгүй хүмүүстэйгээ юм ярьж ерөөсөө чаддгүй. Тэгээ ингээд кофе шоп аваад жишээ нь гэхэд кофе шопаар ороод нэг юм авъя гэхээр би ингээд юм ярьж чаддаггүй зөв амар ичимхий. Тийм хөвгт байжгаад Жалхуу драмын театрт явснаас хойш өөрийгөө айгүй их нээж эхэлсэн, өөрийгөө олж мэдэж эхэлсэн. Тэгээ айгүй их баяртай байдаг Жалхуу драмын театрт явсан даваа бол. Тэгээд Таванбаяр найруулагчийн хувьд гэх юм бол надад анх санал тавиад тэр үед нь би ингээд анх зохиолоо уншихдаа айгүй их догдолж ирсэн. Гэл ингээл бүр миний төсөөлөлд бүр орж ирээд би бүр айгүй их төсөөлөд ийм үг хэлж ин да тэр үг хэлж ин да би одоо ингэж ин да гэд өөрийгөө тавьж төсөөлөд ингээд яг бодож үзсэн
яг төсөөлөлд буугаад тэр үед би ингээл амар баярлаа, догтлоод за энэ кинонд би заавал тоглох юм байна гэж чадчихсан. Тэгээ би ингээ ээж аваас асуугаад гол хэцүү юм нүунийг натурт гарна хөдөө. Тэгэхэд ээж аав зөвшөөрөх болов уу, урт хугацаар явал зөвшөөрөх болов уу гэж айжсэн ч гэсэндээ би заавал энэ кинонд тоглоно гэд явсан. Тэгсэн чинь аав ээж хоёр айгүй за тэг миний охин ингэдэг гэд миний бүх юмыг бэлдээд надад айгүй их ингээд хойноос их дэмжлэг болоод намайг маш их ойлгож дэмжсэнд би одоо амар их баярлж байгаа аав ээжтэй. Надад тийм ч хэцүү байгаагүй. Би хэдий хөдөө явж ингээд мал тууж морь унж үзээгүй байсан ч гэсэндээ яг тэнцээ очиод за би номин штэ. Би ч одоо би номин штэ. Одоо би ингээд номноор байх хэвээр. Тэгээд ингээд угаасаа миний хийх ёстой зүйл болохоор би айгүй хичээж хийсэн. Тэгээд за яг зураг авахын үед ингэсэн байхгүй юу. За одоо яг ингээрэй гэж шууд ингээд тулгаад өгсөн. Өмнө нь хийж үзээгүй зүйлийг шууд тулгаад өгсөн байхгүй юу. Тэгээд би би угаасаа чадна. Би угаасаа чадах ёстой. Угаасаа миний хийх ёстой зүйл гэж одоод үнэхээр өөрийгөө хөдөө амьдардаг охин гэж төсөөлөөд тэгээд яг хэлсэн зүйлийг хийсэн. Тийм би анх морь унахтаа жоохон айжсэн ч гэсэн надад амар гоё мэдрэмж төрсөн морь унж байгаа. Миний хувьд бол яг хоёр хэсэг хамгийн хүнд байсан. Эхнийх нь дүүгээ алгаддаг хэсэг. Тэгээ хоёр дахь нь нэмээ бурхан болдог хэсэг дээр би айгүй хичээсэн. Яг дүүгээ алгаддаг хэсэг дээр болохоор манай дүү жинхнээс алгадвал нэг тийм мэдээг байхгүй юу. Тэгэл юу ч мэдээгүй өөдөөс энийгээ зогсож явахт нь би шууд ууралж очиод тас хитлэн амар чангалгатай хийцэн. Тэгсэн чинь хөөх юмтай амар шоконд ороод би тэгтээ яг тэр алгадчих ах үед үнэхээр өөр юмтэрсэн. Миний хувьд бас хамт тэнцээ амьдарч байгаа баг тэр хүмүүс ч миний хувьд гэр бүл болцсон байсан болохоор яг тэр үед би үнэхээр их өөр юмтэрсэн. Анх удаа тэгж хүн алгадаж амар чангалгадаж үзсэн. Тэгээд тэр чинь бас аюу хүнд байд юм билий. Би өөрөө яг уйлчих гад нулимсаас зэлгээл дүүгээ хөрхий хараал өрөвдөөл ингээл зогсоол байсан. Тэгээд эмээтэй хэсэг дээр бол өдөржингөө тэр зураг олсон байхгүй юу. Тэгээд яг жинхнээсээ би бол бодохдоо жинхнээсээ миний дотны хүн ингээд алга болчлоо. Би одоо дахиж энэ хүнтэй ярихгүй, харахгүй, уцаарч ярээ залгаад ярих боломжгүй болчлоо гэж удаад ингээд жинхнээсээ надад бол амар хүнд туссан тэр үедээ. Тэгэд би уйлал хийсэн, зогсолт уйлал хийсэн. Ана! цагаан чулуу! Наата хай. Ой чулуу аастай. Цагаан чулуу олвол ээж нь өгт юм аа. Хэн тэгж гин? Намайг жоохон байхад л ээж тэгж хэлээ тоглоулгүй байсан. Тэгвэл ээж чулууг аавард хайчихъя л да. Тэгээ аав болоод дараа эмээ өхөн. Чи эмээ хурж яах гээд байгаа юм? Ээж л өөрөө энэ хөгшнөөс хойш нэг хүн шиг амьдрах байхтаа гэд байдаг үсттэй. Бити бүр жоохон хөвгтүүч тэнийг юм ярьцгаад байл та. Алина та хай. Эмээтэйгээ айгүй их дотно тийм сценүүд зөндөө байгаа шүү дээ, тий. Тэр сцен болгон дээрээ би өөрийнхөө эмээг баг оронд нь тавьж, харж төсөөлж жүжиглсэн. Тэгэхэд бол эмээгээ зөндөө их сансаа. Би өмнө нь эмээгээ ингэж байгаагүй юм байна да. Би өмнө нь эмээгээ ингэж харилж байгаагүй юм байна да. Миний эмээ ингэж намайг гээд ингэж явдаг байсан байна да гэд зөндөө их бодсон. Тэгээд киногоо дараа нь үзснийхээ дараа ч гэсэн би эмээгээ зөндөө их сансан. Зарим хүүхдүүдийг хараад үнэхээр атаархдаг гэсэн амар олон найзтай гоё хүрээлэлтэй тэгэл ингээл гоё явж хат нь би бас хараад би ч гэсэн яагаад ингэж болохгүй гэж тэгэл ер нь ойр дотны хүмүүсээс асуугаад ингээд судлаад үзсэн чи драмын дуугууланд явах юм бол өөрийгөө нээж эхэлдэг, гадагшаагаа олж эхэлдэг. Их тийм юм зөндөө сонссахгүй юу? Тийм учраас би ер нь анх драмын дуугууланд явж өөрийгөө нээ гэсэн зорилгоор явсан. Яг бүр үнэхээр кинон тоглоод ингээд далаад үгүй гэсэн зорилгоор биш.
хүн болгоны амьдрал хүн болгон ер нь өөрийн зовлонтой өөрөөр замаар явж өөрөөр ингээд амьдрал үзэж тэгээд урагшилж дэвшиж дээшилж явдаг. Тэр зүйлийг айгүйх ойлгосон. Тэгээд хүн бүр тусдаа үзэл бодолтой тэгээд тусдаа хувь хүн болохоор ингээд зөрчилдөх яг өөрийгөө бодох тал нь илүү их байд юм уу да гэж ойлгосон. Тэгээд эмэгтэй хүн гэдэг ер нь ганцхан тэр гол дүрийн эмийн хэцүү байгаа биш, ер нь бүх эмэгтэй хүнд айгүйх тийм бэрхшээл саад тулгарт юм байна да гэдгийг бас айгүй сайн ойлгосон. Миний хувьд бол яг хадам ээж кинонд муу дүр гэж бол байгаагүй. Яг тэр хүний хувьд өөрийгөө тавиад ингээд төсөөлөд бодоод үзэх юм бол бас нэг өөр хэрэг. Хүсээрээ ингээд урд нь очиод амьсгалж гин үгүй юу гэдэг ингээд шалгадаг хэсэг айгүй сэтгэлд үлдсэн. Яагаад гэх юм бол яг тэр охин бол эмээгээ алдчихгүй гэдгээс үнэхээр их айцтай байхгүй юу? Тэгэл ингээл өдөр болгон ингээл байнгын давтамжтай очиод урд нь үсээ ингэж бариад үнэрэл амьсгалж гин үгүй юу гэд шалгадаг. Эмээгээ за нэг өдөр ингэж яваад өгөх үедээ надаас холдоод өгөх үедээ гэдгээс үнэхээр их айдаг. Тэр хэсэг бол надад яагаад ч юм мэдэхгүй зүгээр сэтгэлд амар тод буусан. Эгэлцэг эмээнээс холбогдож урьж оролцсон хэрэг баярлаа. Тэгээд та бүхэн маань хадам ээж киног тоглон сууж гэр бүлээрээ талан сойрхоорой. Хоол идэх. Өөгчээ гуйж штэ. Олон ихгүй. Хоол идэх. Хичээ би жоох нэг л идэх. Аяндаа байгаагаа л идчих.